Тэ нэгдэн эрчим хүчний сайд, барилга отоогалтын сайд, эрүүл мэндийн сайдд ийм асуулт байна. Одоо хамгийн сүүлийн статистик мэдээллийг авч хагасан бүтэн сая өдөр би бас яг ирсэн хүсэлтийн дагуу эхний алхас гээд хүүхдийн эмнэлгээр явлаа. Дуудлага бол бүр өдөрт 300 хүнээр дуудлага ирж байна. Тэрний 40-50% нь л эмнэлгийн тусламж авч эмнэлэг твтээд бусд нь хоног хүлээгээд гэрлүүгээ буцаж байна. Нэг яарал нэг тодорхой хэмжээний эм эм бичээд явж байна. Бүр дэндэж байна гэж ярьж бид нарт хүсэлт ирж байгаа. Өнөөдөр харин ерөнхий сайд эрүүл мэндийн сайд энэ хүрээ эхний алхсан эмнэлэг дээр бас очоод ямар ч юм шав тавих ажилд орсон байна. Тэгэхээр 2023 оны төсөвт нэг 19 орчим тэрбум төгрөг сууж байгаа гэж би сая сонслоо. Тэгэхээр энэ санхүүжилт яг 23 онд багтаж бүрэн ороод тэгээ 23 онд энэ хүрээ амарч газар маань ашиглалтанд орох уу? Эсвэл энэ маань бас ингээд хугацаатай ингээд явах уу? Энэ асуулт энийг асууж байгаа шалтгаан би бас сангийн сайд маань хэлэх бах энэ эрүүл мэндийн багц ингээд сайд нь оруулж ирсэн төсвийн би бас нэгэн бодлогын байнгын орны даргаа 2 жил ажиллахтаа хүртэл анзаарчсан. Итэр оруулж ирэхдээ төсөвлөхдөө нарийн төсөвлөлд хамгийн боломжит бүр баг хасуулж байгаа л нэг 1.5 их нат ч юм оруулдаг. Тэгээ ороод хасагдаад явчихдаг. Одоо л ингээ харахад 1.4 болоод бас хасагдцсан. За өмнө төсвийн тодтгол дээр яаж хасагдаад энэ төрхий сайт нь чинь нэмээд өгөөч гэж ариллалсан. Бид нар энд бүр ерөнхий сайдаа эхнэлхс дээр ийм байна гэд ерөнхий сайд эхнэлхс дээр өөрөө очиж үзэж байгаа. Тэр өргөтгөлийн асуудал дээр нэмэлтээр ороод ингээ шийдэгдээ явчихсан л да. Тэгээ одоо бас ингээ эрүүл мэндийн багц багсаал ороод ирсэн байна. Тэрүний бас зарим гүшүүдийн яриад байгаа. Тэгэхээр энэ одоо эрүүл мэндийн яамных маань өөрсдөө цаг хугацаанд нөгөө тэзүүгээ гаргаад тендерээ зарлаж чадахгүй хугацаа алдаад байна уу? Эсвэл засаг дээр энэ эрүүл мэндийн сайдын багцыг ингээд буулгаад байгаа юм уу? Энд нэг хариулт өгөөч. Нэгдүгээрт. Хоёрт нь энэ өвчлөл ингэж нэмэгдээд байгаа шалтгаан нь юу гэж агаар хөрсний бохирдол. Нийгмийн эрүүл мэнд чи өөрөө доройтолд орцсон байгаа гэдэг нь ийм өвчлөлд хүргээд байна. Ганц эрүүл мэндийн яамны асуудал биш. Ах тэгэхээр чойлцрын сайдаа коксчих нөөсний үйлдвэр маань хизээ ашиглалтанд орох. Одоо энэ үйл нөгөө төвчний үйлдвэр мүлдвэр маань асуудалгүйгээр явчих уу? Улаанбаатар хотын утаа жишээлбэл ерөнхий сайд хүрсэх дарга байхдаа бид бүгд хамтраад 50% буурсан өвчлөл тэр хэмжээгээр буурах, тэр хэмжээгээр эмнэлгийн ачаал буурахад маш чухал нөлөө үзүүлсэн. Энэ үйл хэдэн хуваар буурах вэ? Өнгөрсөн үйл юу боллоо? Бид бүгдээрээ мэдж байгаа. Эцэст нь нэг байгаль орчны сайд суудлаас огцрол үлдсэн. Одоо асуудал шийдэгдэх үү? Энэ дээр байгаль орчны сайдаас бас яг тодруулаа хариултгчээр байгаль орчны сайд энэ агаарын бохирдол хүрсний бохирдлыг бууруулахад 2023 оны төсөвт хэдийн хэмжээний хөрөнгө сууж байна. Юу хийх гэж байна? Утааны бууралтын дээр би ингээ харахад нэг ч зардал байхгүй. Ялангуяа барилга авт байгуулалт дээр ингээ харахад нэр хэсэгчлсэн инженер дэд бүтцээр тодтгол болгоноор хасагцаар агаад эхлээд 80 тэрбум байсан. Дараа нь 70 тэрбум болсон. 21 оны 2 удаагийн төсвийн тодтголоор одоо бүр 21 тэрбум бортлоо буураад өнөөдөр нэг төрөгч тавигдаагүйгээд хотынхан ч яриад барилга авт байгуулалтын ч яриад сүүлдээр нь Улаанбаатар хотын гэр хорооллыг яах юм бэ? Энэ агаар хөрсний бохирдлоо яах вэ? Энэ зүгээр нэг гэр хорооллын юм уу тэр жорлон юм уу утаа яриад байгаа юм биш шүү дээ. Энэ чи өөрөө энэ их өвчлөл үүсгэхэд Монгол хүмүүс хорт хавдраараа дэлхийд нэгд ороход хүргээд байгаа учраас бид нар улс суртаа шийдъя гэд агаар хөрсний бохирдол гэдээ орилоод байгаа шүү дээ. Тэгээ энийг 23 оны төсөвт яаж суулсан юм бол та? Албаны хүмүүсээс сонсоход нэг төгрөгч дахин төлөвлөлтөн дээр ороогүй гэж хэлж байна. Тэгээ эхлээд би эднэртээ нэг тодорхой хариултыг сайн сайдараас авчаа гэж бодож байна. Баярлалаа. За зочдын цолын улсын хурлын гишүүн Хүрл Баатарын болгон туяа. Бацөхийн сарын чимэг, Жигжит зүрхэнгийн чимбүрэн, Инхтавны Батамглан, Батөмбөрийн инхээр нарын урилгаар Баян зүрх дүүргийн нийгмийн арчлал Монголын эмгтээчүүдийн албаны гишүүд улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. Та бүхэндээ улсын хурлын гишүүдийн өмнөөс ажлын амжилт, эрүүл мэндийн сайн сайхны хүсэрэе. За асуулт нь жохлон сайд хариулна. За ойчим гишүүн сайднаас нэр дууж асуух шиг болсон тийм. За гэхдээ ямар ч би хариулъя нэмж хариулъя. За эрүүл мэндийн яам, эрүүл мэндийн даатгалын сангийн асуудлыг хэд хэдэн гишүүд асуугаад байна. За энэ дээр би нэгдсэн байдлаар тодорхой хариулт өгье гэж ингэж бодож байна. Хэрэгжил эрүүл мэндийн даатгалын сангийн нийт орлого 1.481 тэрбум байгаа. Эрүүл мэндийн даатгалын сангаас 1.6 их найдар санал ирж ирсэн юм.
За ингээд бид нар хамтарч суугаад 1 их 8 481 тэрбум төгрөг эргэжил яг таарах юм байна. За ингэснээр одоо ерөнхийлөлийн дадлагын сангийн зардлаа бүрэн сан хөөжүүлээд ямар нэг доголдол үүсэхгүй явж болох нэ гэдгийг тогтоосон. За түрүүн хилээд байсан чин бүрэн гүшүүн бас хэлнэлээ. Доголдол үүсэхгүй гэж үгүй ээ тийм зүйл байхгүй. Бид яг энэс баг хэмжээтэй бүр 1.2 их 80 байхад 20 21 оны одоо ковидын үеийн хүндрэлүүдийг одоо ажирахгүй даваад гараад ирсэн. Тэр үед бид зөвхөн ковидын тарифтаа 400 тэрбум 500 тэрбум дөрвийг зарцуулж ирсэн. За эрэг чил энэ сулрна. Энэ орон зай одоо байхгүй болно гэсэн үг. Ингэхээр одоо бусад эрүүл мэндийн тусламж үйлчилгээнүүд одоо энгийн үед байдаг тэр ачааллаараа ингэ явхад ямар ч асуудалгүй бүрэн санхүүжүүлээд явах боломжтой гэсэн ийм одоо судалгаа гаргаж эрүүл мэндийн яам эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлтөд бид хамтарч энэ одоо тоогоо баталсан дүү юм байна. Тэр эргэжил одоо энэ дээр ямар нэг эрсдэл гарахгүй. Нэгт хоёрт Монгол улс маань өөрөө нэг л төсөвтэй, нэг л одоо орлоготой. Тэрэндээ багтааж бид бүх салбарынхаа энэ зарлагыг одоо ямар нэг эрсдэлгүйгээр одоо хуваарилж нөөцөө зөв хуваарлах нь хамгийн зөв одоо төлөвлөлт юм аа. За эрүүл мэндийн салбар эдгээр том одоо төсөвтэй хэдий ч цаана эн чинь боловсролын салбар, хөдөлмөр нийгмийн хамгааллын салбар гэд өсөн нэмэгдэж байгаа маш том олон нийгмийн суур салбаруудын урсгал зардал, одоо хөрөнгийн зардал гэд томоохон зардлууд байна. Энэ бүгдийг бид хязгаарлагдмал орлогынхаа хүрээнд оновчтой хуваарлалтын дараа энэ дүн гарч ирж байгаа юм. Харьцангуй эрүүл мэндийн даатгалын сангийн зардал бол бусад одоо томоохон нийгмийн салбаруудын зардалтай харьцуулах юм бол харин ч одоо бага танагдсан байна. Энэ яг нөө бодит өртөгт суурилсан ийм санхүүжилтийн системд ороод 3 дахь жил рүүгээ орж байгаа учраас төлөвлөхөд одоо бас харьцангуй их тодорхой хялбар байдаг. За тийм учраас энэ хэмжээндээ хойдоо явхад эрүүл мэндийн даатгалын сангийн одоо зарцуултанд ямар нэг эрсдэл гарахгүй гэдгийг одоо хариуцлагатай хэлнэ. За эрүүл мэндийн сайд 95 За энэ чим гүшүүний асуултанд хариулъя. За Монгол Улсын засгийн газар эрүүл мэндийн салбарт бол бодиттой хөрөнгө оруулалтуудыг хийж байгаа. За үүний нэг нь бол ялангуяа их барих эмгтээчүүд хүүхдийн тусламж үйлчилгээндэр бол илүү онцгой анхаарч хөрөнгө оруулалтуудыг бол нэмэгдүүлсэн. За өнөөдөр ч гэсэн бид нар бас ерөнхий сайд өөрөө 21 оны 6 сарын 1-нд хүрээ амарч газрын ажиллагаа энэ тухайн барилгын үйл ажиллагаатай танилцж эмнэлгийн бас дотоод зохион байгуулалтыг судалсны үндсэндээр одоо 10 жил гацаад байсан шинэ өргөтгөлийн барилгын ажлыг судалж 22 оны төсөв суулгах гэсэн юм үүрэг чиглэл өгсөн. За энэ үүрэг чиглэлийн дагуу бид 22 онд энэ төсвийг суулгаж магадлан хийлгэж барилгын төсөв бол нийтдээ 46 тэрбум төгрөгийн өртөгтэй. За 23 оны төсөв дээр 19 тэрбум төгрөгийн санхүүжилт суулсан байгаа. Энэ маань энэ барилга маань 22 оноос 24 онд хооронд бол хэрэгжиж дуусах юм хугацаатай. Тэгээд үлдсэн санхүүжилт нь бол 24 онд хийгдээд 24 оны 3-4 удаад бол хүлээлгэж өгнө гэсэн тийм товлолт хугацаатай энэ маань санхүүжилт явж байгаа. За эрүүл мэндийн салбарын гүйцэтгэлийн санхүүжилтийг 20 оны 8 сарын эрүүл мэндийн даатгалын тухай хуулинд тусгаж өгж эрүүл мэндийн салбарын шинжилгээ ажил эхэлсэн байгаа. За биднес 21 оны 3 сараас эхлэн энэ албан ёсоорын гүйцэтгэлийн санхүүжилтийг бол явуулсан. За тэр үед бол цар тахалтай хэцүү байсан ч гэсэн бид нар энэ ажлыг бол эхлүүлсэн. За энэ хугацаанд бол жил гарan жил 6 сарын хугацаанд бас бодиттой үр дүнгууд гарсан гэж үзэж байгаа. Тэгвэл энэ бас шинжилгээ ажил маань бас өшөө цаашид эрчимжүүлэх, сайжруулах зөндөө ажлууд байгаа. За өчтөр бас чин бүрэн гишүүн асуусан. За энэ дээр би нэг тодтгол хэлэх гээд 21 оны хамгийн гол нь улсын төсөв эрүүл мэндийн даатгалын сан дээр ковидын тусламж үйлчилгээний зардал гэж нэгс зардал тавигдаагүй байсан. За энэ маань өөрөө бидс ковидын тусламж үйлчилгээ үзүүлээд ирэхдээ нийт 500 гаруй тэрбум төгрөгийн ийм тусламж үйлчилгээ зөвхөн ковидын тусламж үйлчилгээнд зарцуулсан баг. За бидс 22 оны төсөв дээр энэ бас тусламж үйлчилгээний 260 орчим тэрбумыг бас дааж гарч байгаа. За 22 оны бас төсвөөс 100 тэрбумыг зарцуулсан. Тэгэхээр биднээс нь 23 онд энэ ковидын эффект буюу одоо энэ санхүү тусламж үйлчилгээний тарифын нөлөөлөл орж ирэхгүй гэж үзэж байна.
Тийм учраас бидний одоо энэ батлагдж байгаа төсөв маань бол ямар ч гэсэн энэ батлсан төсвийнхөө хүрээнд тусламжлөхөө явуулахад болцоо та гэж харж байгаа. Тэгтээ өчтөр бас асуусан бидний энэ шинжилгээ ажлаас хизээч ухрахгүй. За бидс 21 оны намрын чуулган, 22 оны хаврын чуулган дээр ч бас байнга ороод төр маш их асуусан салбарын шинжилгээ ажлыг цааш үргэлжлүүлэх боломжтой юу гэж асууж байсан. Бид нар бол энэ санхүүжилт гүйцэтгэлийн санхүүжилтээс бол цааш ухрахгүй. Энийг өчөө сайн сайжруулахын төлөө ажиллана гэдгийг бас хэлье. За чуулсар сайд. За оюунчим гүшүүний асуултанд хариулъя. Хагас гогсын үйлдвэр энэ галгааны үйлрэлд амжилт ашиглалтанд орохгүй. Орох болцоогүй хүндрэлтэй байна. Эхний ээлжинд бид нэр хоёр зорилго байгаа. Айлуудыг түлшээр ангах, дулаан байлгах, хоёрдугаар дутааг бууруулах. Ямар ч байсан эхний зорилгыг биелүүлэхийн төлөө ажиллаж байгаа. Энэ таван талаа түлшний чанарын тухайд бол бас хүссэн хэмжээнд Монгол улсын стандарт батлагдсан боловч яг хүссэн хэмжээнд хүрэхгүй байгаа нь үнэн. Хүндрэлүүд бий. Гэхдээ энэ үйл ямар ч байсан утаа бууруулж чадахгүй гэхэд айлуудыг түлшээр тасалдуулахгүй нь ажиллаж байгаа. За төвшлөтгөө ойлцох 94 Мөнхбаатар сайд. За оюунчин гишүүний асуултанд хариулъя. Барилга отоогуутын сайдын багцад ер нь Улаанбаатар хотод тодорхой 4-5 чиглэлээр төсөв тавьж байгаа. За одоо усан ангамжийг тухайлбал зайсан орчмын хороолоо хотхнуудын усан ангамжийг хангах, за гэр оролын дахин төлөвлөлтөнд инженерийн дэд бүтэц, ус зайлуулах сувг, за эко жорлон, дэлх мэтлэн гэдэг янз бүрийн чиглэлээр. За энэ дотор одоо бас их гол төсөл бол одоо энэ 1-р хороолоос 14 зам мөртөл дулааны 11-ийн ГД 800 шугамыг 1000 болох шугам гэдэг энэ олон төслүүд бол тавигдж байгаа. Тавигдж бол хэрэгжиж байгаа. За тэгэхээр ганц энэ дотор магистрал шугам, түүний салбар шугамуу, тогтжилтууд, орон суудлын фасад, дээвэрт, лифт ингээд бол төрөл бүрийн чиглэлээр бол төсөв тавигдаад хэвчэж байгаа. Харамсалтай нь одоо 23 онд бол бид нар бас шинэ төсөл арга хэмжээг бол тавиаг байгаа мэдж байгаа. Тэгэхээр бид нар бол энэ хугацаанд хотод хийгдэж байгаа энэ ажлуудыг бол дуусгая гэсэн байдлаар дуусах байдлаар бол төслүүдийг хөрөнгөөнд тавиад бол хийгдэж явж байгаа. Тэгвэр Улаанбаатар хотод бас гэр оролтын шугам шүлжээс гадна бол салбарын сайдын багцад маш олон чиглэлийн ажлуудыг хийгдэж явж байгаа гэдэг бас давхар хэлмээр байна. За зочид танилцуулъя. Улсын хурлын гишүүн Хөрөл Баатарын болгонд туя. Бацхгийн сарын чимэг, Жигжит зүрхгийн чимбүрэн, Инх тайвны Батамглан, Баттөмрийн Инх хоёр нарын урилгаар Баян зүрх дүүргийн нийгмийн арчил Монголын эмгтээчүүдийн холбооны гишүүд улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. Та бүхэнд улсын хурлын гишүүдийн нэрийн өмнөөс эрүүл их сайн сайхан ажлын өндөр амжилтыг хүсэрэё. За оюунч гишүүнийг өгнө. За эрчим хүчний сайд бол шулуухан л хилчлээ дээ. Утаатайгаа байна тий. Хамгийн гол нь төлсөндөө иргэд анхаараар гээд галтер жишээ төлс орж ирч чадахгүй маш их удаж байгаа гэсэн. Тэгвэл бидний өөрөг бол Улаанбаатар хотын агаар утааг 50% буруусан тэрнээс бууруулж иргэдэл хамгаалахчих бол иргэд эрүүл байвал ажил хөдлөмөр эрхлэх боломжтой болно. Ажил хөдлөмөр эрхлэвэл бидний энд яриад байгаа нөгөө орлоготой байж чадна. Тиймээс иргэдийнхээ эрүүл мэндээр бүгд анхаарч энэ Улаанбаатар хотынхаа утаа хөрсний асуудал дээр бол үнэхээр онцгой анхаарах хэрэгтэй байна. Тэгэд мэдээж худлаа хэлч тэр нэгдэн инээтэр гэж хэлэхгүй бодит үнэн байна. Гэхдээ энийг одоо яаж шийдгүү 23 оны төсөв дээр бас Мөнхбаатар сайд ч гэсэн яг үнэнэл хэлж ил нэг төрөгч суухгүй одоо 23 онд нийслэл нь болохоор барилга отоо байгуулалтын яам мэдж байгаа барилга отоо байгуулалт юм болохоор нийслэлтэр гээд яг үнийг хэлэхэд энэ агаар хөрсний бохирдлыг бууруулахтай холбоотой асуудал орхигдоод байна шүү.
Энийг одоо бодохгүй бол бид нар энд нөгөө шин төсөв гэж яриад байдаг. Гэтэл эн чинь иргэд олон мянган хүүхэд маань энэ өвдөж одоо тэр За батлууд гүшүү, дамбын батлууд гүшүү.